Хурдан мөрдийн уралдаан. Өдөр бүр 13 цагаас эх орон телевизээр. Төмний их entertainment үзүүлж байна. Үндэсний спорт морин уралдааныг дамжигч Ажнек Рафац, Эвс Групп, Морьтон Монгол төмнийг минь молрын бурхан өнөд ивэх болтугай. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай. 800-ны тэртээ намхан жаахан хөлөг мөрнийхөө хурд дэлэн дээр тусгаар тогтнолон баталж, хөлөг мөрнийхөө битүү саран дураар дэлхийн нэлийг хамгаалан Төв Азийн цэжин их Монгол улсыг төхөн үлэн байгуулсан их эзэн бөгөөд Чингис хаан болоод түүний алтан үргийнхний Галаан Бадраа жалдран дуурсалсан их Монголын хоймор нутаг онон мөрний их эгийн голын хөв онон орших Галахын Сасан аймгийн Хөвчийн дайчин жин өнгийн хөшөө буюу одоогийн Хинтээ аймгийн Батжирээ цумаас энэхүү нэвтрүүлгийн бэлтгэн үзүүлж байна. Бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны ургуудаг чимэг шорон гахаа жилийн зуны дунд цагаан морин сарын 23-ны өлзөө өчрөл үрдсэн мэдэгдсэн өдөр буюу аргын тооллын 2019 дугаар оны 6 дугаар сарын 25-ны өдөр Хинтээ аймгийн Батжирээ цумнаас зохион байгуулагдсан Дамживын төмөр өчр тэргүүнтэй Эрдэнэ зөвхөн хинкол нарийн бичгийн дарагтай арга хөвчийн өнөг мөрөн спорт уяжтын холбооноос уламжлал болгон зохион байгуулдаг уяжтын холбооны нэрмжид их баяр цэнгэл наадам инхүү их насны мөртийн уралдаанаар эхэлж байгаа нэ. За энэ өдрийн баяр цэнгэл наадмын их насны мөртийн уралдаанд газраас угдарсан 44 хурдан нүмэн эхүүд үртгүүлээд гарааны зурхаараа хөдөллөө. За өнөөдрийн баяр цэнгэл наадамд Хинтээ аймгийн хойдлын ихэнх зумдаас Эрдэнэ дөгс уяажид Эрдэнэ дурдан урд хөлөг мөртөөгөө үргэлжлэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдаж нар хурдагчирсан наадмын энэ өдөр намраа зэнхэр ураа зөөлөн шивэрсэн үнэхээр юм бас одоо гоёхонтой сайхан наадам Хинтээ аймгийн Батжирээ цумындынхөө зохион байгуулагдаж байна. За Хинтээ аймгийн Батжирээ цум гэдэг бол одоо эргэн дойрон хөвчнөмн ногоон ойгоор үрээлэгдсэн байгаль дүүхийн үзэсгэлэн бүрдэн тогтсон ийм одоо сайхан нутаг байгаа. За энэ нутгаас бол одоо Монгол улсын манлай аваач Хончгийн сод ном аймгийн алдар туяа цэндийн эчин хорлоогоо дэргүүтээ олон сайхан уяачид бас одоо төрөн гарсан байдгийг үзэгчтэй авахын сайн мэднэ. За аймгийн алдар туяа цэндийн эчин хорлоо гэж одоо Халахын Сatan аймгийн Өвчин Жонон өнгийн хөшөөдөдөг хан Хинтээ аймгийнхаа ноён уяачдын нэгээр одоо зүй ёсоор нэрлэгдэг өдгөө нас өдөр ир дөхөж ба сайхан буурал байж юм би. За унган адуунаас нь 1976 оны улс өвсгөлийн их хоймор цэнгэл наадамд Төв аймгийн Батцамбар сумын Тэрэндэн гомбын хурдан хэрэг заалан айр гэсэн одоо түүхэн баримт бай. Тэгээд за тэр хурдан хэрэг бол аймгийн алдар туяа цэндийн эчин хорлоогоо одоо унган адуу. За мөн дүүжлэн 2000 оны Ардын хэлсгалын 79 жилийн үндэсний хөрөг цэнгэл наадам Хинтээ аймгийн Батжирээ цумын Нанжи дэмчийн хурдан саарл азраг айргийн дөрөв турдалсан бай. Тэгээд за тэрхүү саарл азрагны эзэн Нанжи дэмчүүд одоо жүжигчин өнөнгийн аав гэдгийг үзэгчтэй охин бос одоо сайн мэддэг байхаа. За мөн дүүжлэн 2004 оны улсын хөрөг цэнгэл наадамд Хинтээ аймгийн Дадал сумын аймгийн алдар туяаж мөнхөрийн дэшүрийн одоо урдан хэрмөр хүүхэдгүү дөрүүлээд за тухайн үеийн одоо үндэсний хөрөг цэнгэл наадмын тухай хуулийн дагуу нэг байр ухарч аман хүзүүн дэрэгдсэн тэр хурдан хэрмөр бол Хинтээ аймгийн Батжирээ цумын дуугүй дөрж гэдэг хүний хонхон адуу байлаа. За гихмэшлэн бол одоо Хинтээ аймгийн Батжирээ цумаас олон сайхан хурдан урд хөлөг мөрд төрөн гарч төр төмний их баяр цэнгэл наадам болон засгийн газрын бүсгийн уралдаанд одоо айр өдрөнд хурдалсан түүхэн баримтууд байдаг. За өнөөдрийн энэ баяр цэнгэл наадмын их насны мөртийн уралдааныг Pegmatite Mining компани ивент тэтгэн бас одоо хамтран зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй охиндаа дуулгая. За ингээд Хинтээ аймгийн Батжирээ цумнаас зохион байгуулагдаж буй Дамживын төмөр өчр тэргүүнтэй Эрдэнэ зөвхөн хинкол нарийн бичгийн дарагтай арга хөвчийн өнөг мөрөн спорт уяжтын холбооны нэрмжид их баяр цэнгэл наадмын хурдан их насны мөртийн уралдаан гарааныхан зурхаагаас эргэхэд одоо бэлэн болсон байна. Бүх мөртийг төхөөрөмжөө цагаар оруулаад ямар нэгэн бодлоо маргаангүй нэгэн зэрэг одоо сайхан эргүүлэхэд одоо бэлэн болсон байгаа. За хэдхэн мөчийн дараа энэ баяр цэнгэл наадмын их насны мөр гарааныхан зурхаагаас эргэнэ газраас сугларсан 44 хурдан төмөн эхүүд үртгүүлсэн. За хорчидоо Халахын Сасан аймгийн Хөвчийн дайчин жонон өнгийн хөшөө буюу Хинтээ аймгийн Батжирээ цумнаас зохион байгуулагдаж буй арга хөвчийн өнөг мөрөн спорт уяжтын холбооны нэрмжит баяр цэнгэл наадмын хурдан их насны мөр гарааныхан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ.
За их насны мөртийн уралдааны хөнгөн дээр 3 баянгийн отон жиргалын хурдан хөрмөр одоо гараад ирсэн уншиж байгаад буруу талаар нь ногоон зэжмнэтэй ногоон зэмстэй өгөөд унсаа сайхан зээдмэр гараад ирсэн Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын байж Боргөлийн хурдан зээдмэр гарч ирлээ. Хинтээ аймгийн Батчир эзэмийн байж Чулуун зургийн хурдан зээдмэр айргийн 3 дээр гараад ирсэн уншиж байгаа үзэгчтэй охин харж байгаа. Тэр цаатлаар одоо айргийн 5 дээр гараад ирсэн сайхан халдсан мөр Хинтээ аймгийн баян гадар сумын Сүхөрлөлийн лавгагийн хурдан халдсан мөр одоо гарч ирсэн уншаалаа. Арын хэдэн мөрнийх нь хөнгөндөө цэжмнэтэй цэнхэр уцтай өгөөдөө сайхан хээрмэр гараад ирсэн. Энэ бол одоо Хинтээ аймгийн Батчир эзэмийн барах багийн уяач намсрын мэнд үерийн хурдан хээрмэр байна. За ширээтийн 65 жилийн омбэр цэнгэл наадан болон онон хурд уралдаанд хайр идэж байсан. Аргагуус одоо Батчирэд нутгийн түүз их насны мөрдийн нэг бол одоо намсрын мэнд үерийн хурдан хээрмэр байгаа. За энэ наадлаар одоо улаан замцтай өгөөд унсан сайхан зээдмэр ус одоо ороод ирсэн уршилж харагдаж байна. За энэ зээдмэр бол одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяач Болдбаатарын Ядалт үерийн хурдан зээдмэр байна. Ядалт үер уяач одоо 2 их насны мөрмөр дуусан зээдмэр нь дархан сайхан гараад ирлээ. Энэ хамгийн ардалт одоо сайхан байлуу хэр алдсан мөр гараад ирсэн. Хинтээ аймгийн мэндэр сумын уяач Явхлангийн хэр алдсан гэдэг мөр одоо гарч ирсэн уршилж харагдаж байна. Энэ хурдан мөрний дунд талд нь буурмөр уршлаад байгаа Хинтээ аймгийн баян гадар сумын Монгол улсын мандаа байж гончгийн содмын Инкам Монголынгийн хурдан буурмөр 101 номертой мөрцөн өнөөдөр зул задрахад 10 хэдийн багцаан дээр уршилж байгаа харагдаж байгаа. Цаад талд нь 30 номертой мөрцөн сайхан хонгормор бол Хинтээ аймгийн Батчир эзэмийн арга хөвчийн өнөмөр спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Эрдэнэ зөвхөн инколтын хурдан хонгормор гарч ирсэн байна. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр улаан ширвцтэй өгөөдөө сайхан хөрмөр гараад ирсэн Хинтээ аймгийн баян гадар сумын уяач Шагдарч үеийн нанддорчийн хурдан хөрмөр гарч ирсэн байна. Хинтээ аймгийн дадал сумын Бачрахлын өнөдөн хурдан зээлдмэр өнөөдрийн хөл цэнгэл наадмын их насны мөрдийн уралдааны арын хэдэн мөрний өнгөн дээр сайхан гараад ирсэн байгаа. За битүүн нэмнэтэй сайхан бормор ус одоо гараад ирсэн 48 номертой мөрсөн Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Бачулууны хурдан бормор гарч ирсэн уршилж харагдаж байна. За ингээд арын мөрдүүдийг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулж байгаа. Өнөөдрийн хөл цэнгэл наадмын хурдан их насны мөрдийн уралдааны дундхан багцаанд явж байгаа мөрдүүд. За улаан шар зээжнэтэй Монгол эмээлтэй өгөхөд унсан сайхан хонгормор ус одоо гараад ирсэн уршилж байна. 57 номертой мөрсөн Батчир эзэмийн уяач Болдэрдний хурдан хонгормор гарч ирсэн байна. За Болдэрдний хурдан хонгормор одоо тэр хамгийн саадлаар нь одоо уршлаад байгаа. За Хинтээ аймгийн мэндэр сумын уяач Дашторчийн хурдан холмортой тун адилхан мөр одоо харагдаад өнгөрлөө. Ногоон уцтай өгөхөд сайхан зээлдмэр тэр хамгийн саадлаар уршилж байна. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт уяач Бүрвживийн нүрстийн хурдан халдсан мөр байна. Энэ наадлаар нь одоо улаан шар уцтай өгөхөд сайхан зээлдмэр бол одоо Хинтээ аймгийн баян гадар сумын уяач Шагдарчвийн нанддорчийн хурдан хөрмөр гараад ирсэн байгаа. За мөн одоо дунд талдан сайхан 30 номертой хонгормор уршлаад байгаа. Арга хөвчийн өнөмөр спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Эрдэнэ зөвхөн инколтын хурдан хонгормор. За ингээд арын мөрдүүдийг одоо үзэгчтэй охиндээ сайхан харуулж байгаа. Өнөөдрийн одоо энэ хоёр цэнгэл наадам нар хурд гişirсэн үнэхээр өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байгаа. Их насны мөрдийн уралдааны үеэр бас одоо хурамчлалын хур харилцсан байгаа. За энэ дундад одоо цэжнэтэй Монгол эмээлтэй өгөөдөө сайхан хонгормор уршилж уралдаад байгаа. Батчир эзэмийн уяач Болдэрдний хурдан хонгор гэдэг мөр одоо гарч ирсэн 20-ийн багцаагаар уршлаад байгааг үзэгчтэй охин бол одоо харж байна. За Хинтээ аймгийн Батчир эзэм өнөө жил одоо газрын ганц сайхантай сайхан одоо өргөн дэлгэр зун уншлагтай ийм одоо нутаг болж байгаа юм байна. За энэ хэдэн мөрний одоо наадалд нь бормор гараад ирсэн байна. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяач Болдбаатарын Ядалт үерийн хурдан бормор нь гарч ирсэн байна. За гардал дээр нь битүүн нэмнэтэй сайхан бормор бол Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяач Батчулууны хурдан бормор мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. За өмнөгөөс ирсэн хоёр бүгээмөр одоо өнөөдрийн наадам 2 улаан 10 милион гарнадаар уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Хинтээ аймгийн Батчир эзэмийн арга хөвчийн өнөмөр спорт уяжтын холбооны нарийн бичгийн дарга Эрдэнэ зөвхөн инколтын хурдан хонгормор одоо ногоон замцтай өгөхөдөө гараад ирсэн. Өнгөн дээр нь Монгол улсын мандаа явж гончгийн содмгоо Инкам Монголынгийн хурдан буурмор байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт явж Бүрвживийн нүрстийн хурдан халдсан мөр хамгийн ард талд нь гарч ирсэн байна. Энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр за Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяач Хинтээ аймгийн баян гадар сумын уяач Намзадорчийн хурдан зээлдмэр гараад ирсэн бол Хинтээ аймгийн Батчир эзэмийн барах багийн уяач Намсрын мэнд үерийн хурдан хээрмэр хамгийн ард талд нь одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За мэндүрийн хэр гэдэг мөр бол одоо аргагүй энэ доон дээр одоо олон харигдад дөрүүлсэн ийм одоо хурдан мөр байгаа. Өнөөдрийн хөрц ингээд наадам тусал одоо нэлээд дээгүүрхэн уралдаг таамагтай мөр бол яахан аргагүй одоо мэндүрийн хурдан хэрмөр за Жавхлангийн хэр хадсан мөрөөс одоо гарч ирсэн байгааг сая удаа манай зурлагчийн дөрөнд харууллаа. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр одоо өмнө дэлгэр сумын Батчулууны хурдан бормороос одоо уршилж уралдаж харагдаж байна. За ингээд арын мөрдүүдийг одоо сайхан харуулсан. Энэ хэдэн мөрнийхэн өнгөн дээр ногоон зэйтнээдээ сайхан хонгормороос одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Хинтээ аймгийн Батчир эзэмийн анхуурийн хурдан хонгормор гарч ирсэн уршиллаа. За мөн одоо 39 номертой мөрсөн Хинтээ аймгийн мэндэр сумын яаж угтах хоёрын хурдан хэрмэр битүү ногоон нэмнээтэй гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ бол одоо 30-ийн багцаагаар явж байгаа мөрдүүдийг үзэгчтэй охиндээ сайхан харуулсан. 75 номертой мөрсөн сайхан зээлдмөр бүртгэл дээр арайхан бүртгэдэг юм байлаа. Сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За Хинтээ аймгийн баян гадар сумын Монгол улсын мандаа яаж гончгийн судмгоо Инкам Монголынгийн хурдан буурмороос одоо 10 гарнадаар уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За мөн одоо Хинтээ аймгийн Батчир эзэмийн уяа самын мөнхчргалын хурдан хэрмэр сая одоо харагдаад өнгөрөх шиг байна. Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт яаж аюулын баатын хурдан босоо хулмор нь ус одоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны өнгөн дээр Хинтээ аймгийн баян гадар сумын Сүхбаатарын давгийн хурдан зээл талсан мөр өнгөсөн хэвээрээ өмнө дэлгэр сумын
Уяач өргөлийн хурдан зэрдмэр ам хүзүүн дээр гарч ирсэн одоо хэвээр өршөж байна. Үзүүрийн хоёрмөр одоо харийнхаа эдэн мөрнөөс нэлээд зэрэгхэн тасарсан байгаа болтой байна. За Хинтээ аймгийн Баян Гадраг сумын Сүхөрлийн давгийн хурдан зэр талсан мөрний хувьд өнөө жил одоо Адрагийн овоонд ам хүзүүн дурдсан. Баян мөрдийн овоонд одоо түрүү мөнгөний дурдсан. Өнгөрсөн жил соёолын үрэ Баян Элзэтийн овоонд одоо түрүү мөнгөний дурдж байсан 6 настай хавчигмөр байгаа. За наад талд нь бол одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Боргөлийн хурдан хурмөр гарч ирсэн. За ингээд Хинтээ аймгийн Батчир сумын арга өвчин өнөөмөрн спорт уяшны холбооноос жил уламжлуулгын зохион байгуулдаг энэхүү уяшны холбооны нэрмжит хөвөр зингэл наадмын хурдан ихэнсний мөрдийн уралдааны өнгөний хоёр мөрийг одоо үзэгчтэй охиндоо заахан харуулж байгаа. За хоёр мөр одоо харийнхаа эдэн мөрнөөс нэлээд одоо зэрэгхэн болсон. Хинтээ аймгийн Баян Гадраг сум мөнд одоо өвчин жинэн honгийн өшөөнөр ялагддаг ийм одоо нутаг байгаа. За тэр нутгаас одоо ирсэн Сүхөрлийн давгийн хурдан халдсан мөр өнгөн дээр за ам хүзүүн дээр Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Боргөлийн хурдан зэрдмэр одоо гарч ирсэн. Боргөлийн зэрдмэрний хувьд одоо дөнгөж төгөөрөнд унаал одоо цуул задрахад өнгөн дээр захан гарч ирж байсан бол одоо ам хүзүүн дээр уршилж байгааг үзэгчтэй авах гарлаа. За Ээргийн 3 руу Хинтээ аймгийн Бэндэр сумын ангийн алдарт бияж Аюулзын Баатарын гам болдын хурдан Яруу хул гэдэг мөр орж ирлээ. Харын хэдэн мөрнийхэн өнгөн дээр Хинтээ аймгийн Баян Гадраг сумын Шагдарживын нонцод орчин хурдан зэрдмэр байгаа. За мөн одоо битүү нэмнэтэ захан хээрмөр ороод байсан байгаа харагдж байна. 3 баянгийн төр дулгын хурдан хээрмөр орж иржээ. Цаадалт нь Хинтээ аймгийн Бэндэр сумын бияж Жавхлангийн хурдан хэр алсан мөр гарч ирсэн. Дааган цагаас хойш ер нь том жижиг олон уралдаан дөрүүлж харагдж байгаа ийм одоо хурдан мөрдөө. За нэгэн үе бол одоо Хинтээ аймгийн Хэрлэн сумын Жалбаагийн инкубатор уяаслагын даруулдаг байсан Жавхлангийн хэр алсан гэдэг мөр энэ Хинтээ аймгийн хойдлын сумдаар бол одоо олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөр байгаа. За 3 мөрний дунд талд нь бол одоо 3 баянгийн төр дулгын хурдан хээрмөр гарч ирсэн. Өнгөн дээр нь Хинтээ аймгийн Баян Гадраг сумын Шагдарживын нонцод орчин хурдан хүрэн мөр гараад ирсэн байгаа. Хинтээ аймгийн Дадал сумын Бачиргал гэдэг хүний одоо унган адуу. За ингээд зэрдмэр бол одоо үзүүрийн хэдмэрний ард талдаар гарч ирсэн. За мөн одоо цаадлаар нь 3 баянгийн сангийн аж ахуйн төр дулгын хурдан хээрмөр одоо гарч ирсэн үзүүрийн хэдмэртэй уралдаж байгааг үзэгчтэй аван харж байна. За их насны мөрдийн уралдаан бол одоо үнэхээр шимтэйгэн сайхан уралдаан гарах нь одоо дамжиггүй. За Хинтээ аймгийн Батчир сумын мөрөн уралдааны зам бас одоо өгсдөг уруудаг тавилантай мөрдийн тэмрийг бас одоо нэлээдхэн жалгана. Дээрээс нь бас одоо хурамслагын хур харилцсан байгаа учраас газар чигтэй газар татваргатай үнэхээр одоо шанцтайхан уралдаан гэдэг одоо зохион байгуулагдаж байна. За замын дундаа бас одоо далын даваагаан давдаг. За даваагаан давах юм бол одоо мөрдийн давхин харин задгаардаг та. За энэ эдэн мөрний хамгийн ард талд нь одоо сайхан зээдмэр гараад ирсэн. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын яаж Болдбаатын ялалт үеийн хурдан зээдмэр гарч ирсэн байна. За мөн одоо өмнө дэлгэр сумын Боргөлийн хурдан зээдмэр байгаа. За ам хүзүүрүүдээр цаадлаар нь орж ирж байгаа жижигхэн хулмөр бол одоо Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт бияж Аюулзын Баатарын гам болдын хурдан Яруу хул гэдэг мөр орж ирлээ. Өнөө жил одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр суманд очиж овооны нааданд аярэгдэж байгаа дуулдаж байсан. Дархан сумын дархан уулын дагтаг хөрсөн гад нааданд ам хүзүүн дурдсан. Биндрийн овооныхоо нааданд түрүү өмнө дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. За Аюулзын Баатар уяж өнгөрсөн жил одоо яг энэ дуун дээр зохион байгуулагдсан арга өвчин өнөг мөрөн спорт уяжны холбооноос гардан зохион байгуулсан аймгийн хоёрын хурдан мөрдийн уралдааны соёлынгийн уралдаанд халдсан үрээгийн аярэгдүүлж байсан. За өнөө жил одоо арга өвчин өнөг уяжны холбооны нэрмжит үер зингэл наадмын ихэнсний мөрдийн уралдаанд хурдан хулмөр нь ам хүзүүн дээр гарч ирлээ. За өнгөн дээр бол одоо Хинтээ аймгийн Баян Гадраг сумын уяж Сүхөрлийн тавгийн хурдан зэр талсан мөр өдөлсөн хэвээрээ 6 настай хавчигмөр байгаа. За өнөө жил бол одоо 2 төрөлжнийг аригчаад байгаа гэсэн бахан. Адрагийн овоонд ам хүзүүдсэн. Баян мөрдийн овоонд бас одоо түрүү мөнгөний дурдсан Бэндэрт бас очиж овооны нааданд түрүүлж байгаа дуулдаж байсан. За халдсан мөр бол одоо аргагүй хурдан байгаа мөрөө. За мөн одоо Хинтээ аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт бияж Аюулзын Баатарын гам болдын Яруу хул мөрд мөн одоо ялгаагүй хурдан байгаа мөр. За мөн одоо босоо хул мөр нь бас одоо дөрөв тархинд дурдаж байгаа жоохон үлдчих шиг болсон. Аймгийн алдарт бияж Аюулзын Баатар энэ өдрийн бэрсэн гэл нааданд 2 хул мөр мордуулаад өнөөдрийн нааданд нэг хулмөр нь одоо ам хүзүүн дээр гараад иржээ. За мөн одоо Хинтээ аймгийн Баян Гадраг сумын Сүхөрлийн давгийн хурдан зэр талсан мөр бол одоо хөтөлсөн хэвээр өршөж байгааг үзэгчтэй аван харж байгаа. За өнгөний хоёр мөр бас л одоо ер нь хурдан байх чинь вэ. Яралтлал хараагаад байгаа хурд хуваажруулаад байгааг үзэгчтэй аван харж байна. За арын хэдэн мөрийг одоо үзэгчтэй авахындаа заахын харуулхад өмнө дэлгэр сумын яаж Боргөлийн хурдан зээдмэр хайргийн 3 дээр Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын яаж Болдбаатын ялалт үеийн хурдан сартын хөрмөр нь одоо хайргийн 4 дээр гараад ирсэн. Сумынхаа нааданд 2 жаргагдсан юм одоо хурдан мөр байгаа. За Хинтээ аймгийн өмнө дэлгэр сум бол одоо бас л эртнэр үеэсэн эрдэмтэг суяжтаран алдартай ийм одоо сайхан нутгаа. Энэ нутгаас одоо унган дөрмөл одоо насныг юм бол одоо Миндавагийн эрхэм баярын саран хонгормоор улсын хэр сэнгэл нааданд харагдаа Монголын ширхэг хурдан мөрдийн их хурдан мөн одоо харагдсан байдаг. Тэр хурдан хонгормоор Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын одоо унган адуу. За мөн одоо 2010 оны улсын хэр сэнгэл нааданд Адраган соёлын харагдаа Эрдэнэ тимбэсийн уралдаанд соёлын үрээ Адраган дурлал түрүү мөнгөний дурдалж байсан. Асаа ширөө 5 өдөр жаврын хурдан мөр азраг бас одоо Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын янаган адуу. За гэх мэтлэн одоо олон сайхан хурдан хөлгөөд өмнө дэлгэр нутгаас одоо дөрөн гарсан байдгаа. Ингээд өмнөгийн 2 зэрдмөр хоёулаа аяаргийн 3 4 дээр гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй аван харж байна.
За өнөөдрийн наадам одоо зохион байгуулагч Хэнтэй аймгийн Батчирээ сумаас одоо 2004 оны улсын хөрс ангид наадам хүүхэд рүү мөнгө дурталсан Хэнтэй аймгийн дотор сумын аймгийн алдарт бий мөнхөрийн дэвшрүү хөрдөн хэрмөр энэ нутгийн одоо онгон адуу Хэнтэй аймгийн Батчирээ сумын малчингаар дуугүй дөрж гэдэг хүний унган адуу гэж одоо дүүхэн тэмдэглэгдэн үлдсэн байдаг. За ингээд харийн мөрдүүдийг харуулж иглэхэд Хэнтэй аймгийн бэндэр сумын үеж Жавхлангийн хөрдөн хэр алсан мөр нэг 7-8 багцаанд уршилж байгаа харагдж байна. Барах багийн үеж намтрын мэндүүрийн хөрдөн хэрмөр за наадад мөн одоо Батчирээ сумын ламын мөнгө чиргалын хөрдөн хэрмөр орж иржээ. Хэнтэй аймгийн Батчирээтэй одоо 2 хэрмөр 10-ын багцаанд нэлээд одоо ширүүхэн өлтөө уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. Хамгийн ард талд нь Батчирээ сумын үеж ламын мөнгө чиргалын хөрдөн хэрмөр гараад ирсэн уршилж байгаа. За дундад нь одоо Батчирээгийн 65 жилийн омбер зингэл наадам болон онон хур дурлаанда айрагдж байсан. Ер нь одоо сум орнуудад олон дөрүүлж харагдсан барах багийн үеж намтрын мэндүүрийн хөрдөн хэрмөр одоо ороод ирсэн. Энэ гурван мөрнийхөө өнгөн дээр гарч ирлээ. За дунд нь бол одоо Хэнтэй аймгийн бэндэр сумын үеж Жавхлангийн хөрдөн хэр алдсан мөр. За нас сүдэр одоо 8 хүрж байгаа бол одоо хэр хадсан мөр бол одоо тун идэрхэн мөр байгаа. За ер нь одоо их байгаа наадамд олон дөрүүлж харагдсан ийм одоо хурдан мөрдөө Хэнтэй аймгийн хойдлын сумд наадам болох юм бол одоо Жавхлангийн хэр хадсан мөр бас одоо номер дуудуулж идэг ийм одоо хурдан мөр байгаа. За ардал дээр нь бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын үеж ламын мөнгө чиргалын хурдан хэр мөр одоо гарч ирсэн уршилж байгаа. За Хэнтэй аймгийн Батчирээ сумаас Монгол улсын манлай байж гончгийн судалмгаа бол одоо Батчирээ сумын уугуул хүн гэдгийг одоо үзэгчтэй охиндаа төрөнд дуулгасан байгаа. Аймгийн алдарт бай цэндийн эчин хорлоогоо хурдан мөрний хүүхэд байсан гэж одоо ярьдаг юм байлаа. За ингээд их насны мөрдийн уралдааны үзүүр хэдэн мөрний ард дайраа Хэнтэй аймгийн Баян Адраа сумын шагдарчгийн нанзад дөрчийн хурдан хүрэн мөр ус одоо гараад ирсэн хэвээрээ. Мөн одоо хард тал дээр нь 3 баянгийн төр дулгын хурдан хээрмөр одоо гарч ирсэн байна. За ингээд далын давааган бол одоо нэгэн даваад одоо уруудсан байгаа. Мордын дэвхэн халидинэ задгаарсан байгаа. За ер нь одоо газрын дээжинд гарч ирсэн. Одоо бол нориулангийн үзүүрийг тойроод одоо их насны мөр барианд орно. За ингээд их насны мөрдийн уралдааны тархины хэдэн мөрний ардал дээр явж байгаа хоёр мөрийг үзэгчтэй охиндоо сайхан харуулж байгаа. Хэнтэй аймгийн Баян Адраа сумын шагдарчгийн нанзад дөрчийн хурдан хүрэн мөр одоо наадалт нь байгаа. Хэнтэй аймгийн дотор сумын Батчиргалын унган адуу. За цаадалт нь бол одоо 3 баянгийн төр дулгын хурдан хэрмөр гарч ирсэн уршиж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За энэ өдөр бол одоо хурмсдгийн хур харилсан учраас мөр бол одоо хөлөрхөн зовлон гэдэг үнэнтэй алга байна. За намсрын мэндүүрийн хурдан хэрмөр нь 6-аар орж ирж байгаа бол одоо өнөөдрийн наадамд одоо их л дээгүүр оруулах таамагтай мөр байгаа. За яахан аргагүй одоо Батчирээ суманд олон дөрүүлж харагдсан Батчирээ сумын бос одоо өмнө өрдөг сая их насны мөрдүүдийн нэг нь бол одоо намсрын мэндүүрийн хурдан хэрмөрөө. За энэ наадлаар одоо 85 номертой мөрдсөн ламын мөнгө чиргалын хурдан хэрмөрөөс одоо нэлээд дөрвөн хөнгөлтэй уршилж байна. За ер нь одоо сайхан алдартай харамтай мөр байгаа харагдж байна та. Усууд ухан дөрвөн жастай алдараа хоёроор өнөөдрийн наадамд бас л одоо нэлээд төрж уралдах юм байгаа өлгөө та. Жавхлангийн хурдан хэр алдсан мөр ламын мөнгө чиргалын хурдан хэрмөрний өнгөн дээр одоо гараад ирсэн байгаа. За хэр алдсан мөр бол одоо ер нь хараатай байгаа мөр шүү. Одоо хүүхэд нь одоо явж явах юм бол уйдаж аваачаа өдөр хэдэн мөртөөгөө ойртуулж явах нь одоо зүйтэй юм байна. Одоо ер нь барайнд ороход том зөөгөн өрмөлдсөн байгаа. Хэнтэй аймгийн Батчирээ сумын арга хөвчийн өнөмөрн спорт вэшнинг холбооноос уламжлуулгын зохион байгуулдаг нэрэмжит тэгвэр зингэл наадмын их насны мөрдийн уралдааны 10-ын багцаагаар Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын үеж Болдбаатрын ялалт үерийн хурдан 3 мөр нь орж ирлээ. Ялалт үер үеж одоо 2 их насны мөр мөрдүүлсэн суманд 2 харагдсан хурдан зэд мөр нь үзүүрд одоо гараа ицсэн байгаа. Араас одоо 3 мөр нь бас нэлээд эрчтэйхэн орж ирж байгаа үзэгчтэй охин харж байгаа бол Хэнтэй аймгийн бэндэр сумын үеж Жавхлангийн хурдан хэр алдсан мөр нориулангийн үзүүрд ороход өнөөдрийн наадамд 7 дээр гарч ирсэн байна. Хэнтэй аймгийн Батчирээ сумын үеж барах багийн намсрын мэндүүрийн хурдан хэрмөр 6 дээр гарч ирсэн уршиллаа. За үзүүрийн 5 мөр бол одоо зэрэгхэн болсон байгаа. Тун удахгүй өнгөний 5 мөрийг үзэгчтэй охиндоо захин харуулна. За эндээс бол одоо километр гаранхантай яваараа дорно. За энэ дэлгэсний харагдаж байгаа зэрдмэр нанзад дөрчийн хурдан зэрдмэр байна. 3 баянгийн төр дулгын хурдан хэрмэр айргийн дөрвдөр гараад ирсэн уршилж байна. За 3 дөрөв одоо өмнө дэлгэр сумын ялалт үерийн хурдан зэрдмэр ам хүзүүн дээр Хэнтэй аймгийн бэндэр сумын аймгийн алдарт яаж аюулгүй баатын хурдан яруу холмор байгаа. За өнгөн дээр Баян Адрагын лавгийн хурдан халдмар байгаа байна. За ингээд их насны мөр уранд орж ирэхэд Хэнтэй аймгийн Баян Адраг сумын сүхөрлөлийн лавгийн хурдан зэр халдмар төрүүлэн гэж төмөн олныг байсгаж тодмогны торгон жодоо хоригууллаа. За ам хүзүүн бэндэр сумын аймгийн алдарт яаж аюулгүй баатын хамболтын хурдан яруу холмор байгаа. За буруу талаар нь зэрдмэр одоо хөшөөлөх нэ. За ингээд Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Болдбаатрын ялалт үерийн зэрдмэр ам хүзүүн дурдж бэндэр сумын Гамбаатын гамбалтын хурдан яруу холмор айргийн 3 дурдалаа. Өнөө жил одоо 4 мурдж 4 харагдаж байгаа шиг байна. За айргийн 4 дорж иж байгаа хэрмөр бол одоо 3 баянгийн төр дулгын хурдан хэрмөр одоо орж ирлээ. Энэ өдрийн бэр зингэл наадмын айргийн 4 мөр 3 баянгийн сангийн ачуун төр дулгын хурдан хэрмөр орж ирлээ. За айргийн 5 бол одоо Хэнтэй аймгийн Баян Адраг сумын үе шагдарчгийн нанзад дөрчийн хурдан хүрмөр хурдалаа. За Батчирээ сумын одоо хурдан их насны мөр болгох намсрын мэндүүрийн хурдан хэрмөр хараахан харагч яддаг 6 дурдалаа. За мөн одоо зэрэдмэр намын үзүүн дурдалсан өмнө дэлгэр сумын ялалт үерийн мөрмөр 7 дурдалаа. За Хэнтэй аймгийн
Бачирет сумын даваад угийн хурдан хэрмөр баян адрах сумын гончгийн содномгоо инкам хөлнгийн хурдан бормор жавхлангийн байлуу хэр алдсан мордууд одоо нэлээд дээгүүрхэн орох шиг боллоо. Бачилууны мөнгөчлөөний хурдан алтармор одоо их дээгүүр орлоо. Бэндэр сумын дочторчийн хурдан хэрмөр за гихмишлэн одоо олон сайхан игнэс нэмэрд 10 удаа жаахан гранатаар ороо ивчиж байгаа болоо да. За ийхүү Хэнтэй аймгийн Бачирет сумнаа зохион байгуулагдсан арга хөвчийн өнөг мөрөн спорт уяачны холбооны нэрэмжит игвэрс ингээл наадмын хурдан игнэс нэмэрдийн уралдаан өргөн нэлгээр сайхан зохион байгуулагдаж өнөөдрийн игвэрс ингээл наадмын игнэс нэмэрдийн уралдааны түрүү мөгнө Хэнтэй аймгийн баян адрах сумаас тодорж сүхөрлөлийн давгийн хурдан халдсамаар төрүүлэн ирж түмэн олныг байсан да. Хэн гэдэг үнэ одоо вэ? Энэ золзоёг шүү яаж яддаг. За. Эцэг дад нь болохоор миний өөрийн өвгөө хал цацраа гал төлнө байна. За таны овг нэр? Би Голдоотор ялалт дээр гэж байна. За өмнө дэлгэрэх хоо. За. За энэ хөрмөр урд нь яаж тавих вэ? Энэ суманда хоёр аргач баг наадамд хоёр орсон. Одоо энэ 6 морд 5 орж байна. Аймгийн алдарт байж Ганбаатар гэж. Урд нь хаанд явах гэж. Энэ жил өмнөдөр төгсөн колын тахилганд гурвуулсан. Дархан сум дархан уулын тахилгад ам үзүүлсэн. Тэгээд Бэндэр овооны тахилгын наадмаар төрүүлсэн. Би Хэнтэй аймгийн Баяатраг Нанцтарч гэж юм хийсэн. Хөрмөр 5-аар орлоо. Огшол энэ одоо дадлын Батчаргал гэдэг хүний унах хатуу да. Над хүнээр энэ жил одоо 2 дахь уяанда 2 дахь уяагаараа 2 орж. Архөвчийн өнөг уяачдын холбооноос зохион байгуулсан хурдан нэгнээс нэмэртийн уралдааны түрүү магнат нь баян адрах сумын уяач алгаагийн хүрэн хатсан амун гүзүүнд нь өмнө дэлгэр сумын уяач ялт хоёрын сартай хүрэн аргийн уралдааны Бэндэр сумын уяач амбалтын яруу хул аргийн дөрвөн гурван баян сумын уяач төртүүдийнхээ аргийн тавдан баян адрах сумын уяач Нанцтарчийн хүрэн энэ тасаган хүчгүүдээс нь хурдан зинжинуудад дөрвөн саягаар яруудсан давал дургаан үтүүгээ сануулсан эрдэн дөрвөн хөдий зэрэлзүүлсэн эрчим дөрвөн туураа яруудсан удаа сайхан заадаг тутуудан уран сайхан сүүлэсэлдүүн эннабин баяр чимэг ирэх наадмын түрүү багнаадууд Питер хурдан хөдөөмөдөн нэлээд За ийхүү Хэнтэй аймгийн Бачирет сумнаа зохион байгуулагдаж буй арга хөвчийн өнөг мөрөн спорт уяачны холбооны нэрэмжит баяр зингэд наадмын игнэсний мөрдийн уралдаан төрүүлж яригдсан хурдан хөлбөөдийн алдар цолыг дуудлаа. За игнэсний мөрдийн уралдааныг одоо энэ Бачирет суманд үйл ажиллагаа явуулдаг Pigmated Mining компаниос хамтран ивент тэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дахин дуулгая. За ингээд игнэсний мөрдийн уралдааны дөрөв магнаагаар Хэнтэй аймгийн баян адрах сумын яж Сүхөрлөлийн лавгийн хурдан цэр төлсөн мөр тодорсон бол за ам хөдөө Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яж Болдбаатарын Илалт хоёрын хурдан сартай хөрмөр хурдаллаа. Айргийн урд Хэнтэй аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт яж аюулсны Ганбаатарын хуу Ганболтын хурдан яруу холмор хурдалсан бол айргийн дөрөвт Хэнтэй аймгийн 3 бангийн сангийн ажигын уяж төр толгын хурдан хэрмөр за айргийн давд Хэнтэй аймгийн баян адрах сумын яж Шагдарчгийн Нанцтарчийн хурдан өрөмөр тусус хурдалж уйсан эзэн унсан гүгээд наадамчин олноо байсагалаа. Энэ өдрийн бэр зингэд наадмын игнэсний мөрдийн уралдаанд газар цугларсан 44 хурдан дүмэн өгөөд ийхүү одоо шандас шалгаж за түрүүлж яригдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагналыг ардуулан хөвж өрөөхөд бэлэн болжээ. За ингээд түрүү мөнөд хурдалсан Хэнтэй аймгийн баян адрах сумын Сүхөрлөлийн лавгийн хурдан халдсан мөрний байшагалыг Хэнтэй аймгийн Бачирет сумын арга хөвчийн өнөг мөрөн спорт уяачны холбооны дэргүүн самживын төмөр өчрөгөө бол одоо гардуулан хөвж өрөөлөө. За ам үзүүнд одоо Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумаас ялалт хоёрын хурдан зээлмөр хурдаллаа. За айргийн 3 дууд одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт байж аюулсны Ганбаатарын хурдан хулмөр одоо хурдалсан Ганбаатар алдартын хурдан хулмөр өнөө жил Хэнтэй аймгийн дархан сумын дархан уулын тахилгыг зангаад наадна ам үзүүнд дурдаж Бэндэр овоондон бос одоо түрүү мөрөд хурдалсан. За өмнө дэлгэрд очиж одоо овооны наадна айрэгдэж баадуулж байсан. За яахан арга бос одоо хурдан багамар байна. Бачирет нутагт ирж одоо айрэгдлээ. За 3 дурдсан хурдан хулмөрний байшагалыг
Тэнтэнгийн Батчир эзэмийн арга хөгжлийн үнэг мөрөн спорт уяаштын холбооны нарийн бичгийн дарга эрдэнэт инкод дотоо гард болон өгж өргөж байна. Дөрөв дурдсан Тэнтэнгийн 3 баянгийн төр төлөвийн хурдан хэрмөрний байшагантай Тэнтэнгийн Батчир эзэмийн амьд алдартай тэндийн эцэг мөрдөөгаан зээгөө хомсрон дотоо гард болон өгж өргөж байна. Өнгөрсөн жил дотоо нутгийнхаа дугуун дээр зохион байгуулагдсан аймгийн хуулийн хурдан мөрдийн уралдаанд халдсан соёлонго эерэгдүүлж байсан юм одоо залуухан уяачин байгаа. За ингээд ихнэсний мөрдийн уралдаанд түрүүлж яригдсан хурдан шандас өмнө ихүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гард болон өгж өргөжлээ. Энэ өдрийн мэр зингэд наадмын ихнэсний мөрдийн уралдааныг Pigmatit Mining компани хамтран ивент тэтгэн зохион байгуулсан гэдгийг үзэгчтэй охиндаа дахин дуулгая. Төмний их entertainment үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхэтэрсэд зориулав. Завхан аймгийн шилдэг хүлэг шалгаруулах очирваны шигшүүл хурд 2019 наадам нь 2 дугаар сарын 24-25-ны өдрүүдэд Алдар хаан сумын нутаг Доноо хөндөд болно. Энэхүү наадамд Завхан аймгийн 24 сумын шилдэг хүлгүүд 6 насны ангилал уралдахын зэрэгцээ, Жороо мөрдийн уралдаан, хүчит өвхийн барилдаан, сурын харваа, шагаан харваа зохион байгуулагдах тул Завхан нутгийн уяачид наадамчид та бүхнийг хүндэтгэн өрн залж байна. Завхан аймгийн засаг дарга Батцайхан, Завхан аймгийн мөрөн спорт уяачдын холбооны тэргүүн Төвшин зохион байгуулагч Завхан аймгийн засаг даргын хамгийн газар Завхан аймгийн очирваны хүлэг мөрөн спорт уяачдын холбоо. Шилдэг технологи бүхий сүүлийн үеийн хэвлэх машинууд тасралтгүй хөнгөн ажилласаар таны оюуныг ирээдүйг гэрэлтүүлэх хэвлэлүүд үнэн мөнхөд хадгалагдсан үлдэх өндөр чанартайгаар хэвлэгцээр. Үнцэн чанарыг мэдхэвлэн гэрэл пресс. Жаргалтай гэр бүлийн сонголт Хоохланд Виола. Албан ёсны борлуулагч Экстра Орос худалдааны төв. Сонголт хизээд байдаг. Бид сонголтоо зөв хийх нь чухал. Газрын гүний усыг үйлдвэрийн аргаар зөвшөөрлөн савлсан Соёнбут цэвэр ус. Эрүүл амьдралын инхийн манаа. Хоохланд эрдэс амин дэмэр баялаг. Уламжлалт байгалийн урц бүхий олон төрлийн гайхалтай амт. Хоохландтай байх мөч бүр амт. Албан ёсны борлуулагч Экстра Орос худалдааны төв. Гэрэлт нарны туяа илж дулаанаа хайрлах нь зогсолтгүй мөнх үргэлжлэхийн мэдэл. Бид бүхний ажиллаж завсарлах ирэхгүй өрөндөө хүлээ. Монгол нутгийн хөрсөн бүрэлдсэн энэ л үнэрдэн өнөөдрийн Монголыг бүтээлцэж буй өмнө говийн залуусын маань хүч хөдөлмөртэй хөршин сум аймаг улс даяар эрчим хүч гэрлэгээ болон цацардаг. Энэ жарны мэдэн байгуулалт өмнө жилийн галголт. Таван долгоо хувьцаат компани. Монгол Equestrian компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хэмжээл витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Flas Vital компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт хэмжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгтэн хүргэж, өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, гаргалаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна.
Туурах тусгаар Монгол улсын үндэсний их хөв соёлыг нуруунаа тайжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 6 19 50. За гадны Сэцэн аймгийн Хөвчин дайчин жанан өнгийн хөшөө буюу Хинтээ аймгийн Бачир эсэмнээ зохион байгуулагдаж буй Арга Хөвчин өнөө өмөрөн спорт уяжлын холбооны нэрмжит үйлсэнгэл наадмын хурдан соёлын насны мөрд гарааны зургаар хөдөлдөө. За соёлынгийн уралдаанд газар цугларсан 20 хурдан хөлгүүд үртгүүлээд өнөөдрийн их үйлсэнгэл наадмын хөдөлгөөн шин зашилгахаар инхүү утаа гарааны зургаар хөдөлсөн байгааг одоо хөдөлгчтэй авахын төлтөн харж байна. За хүндэлтэй галанбахтай сайхан халдсан үрэн өнөө жил Хинтээ аймгийн Бэндэр сумын Баян утга овооны тагтаг үйлсэнгэл наадмын түрүү өмнө турталж байсан халдсан үрээ одоо мартсан байгаа харагдаж байна. За битүү нөгөө нэмнэтэ 2 номертэй сайхан саар дүрээ бол одоо Хинтээ аймгийн Бачир эсэмийн үе санд зүрэнгийн жимийн живи хурдан саар дүрээ одоо мартсан байгаа болтой байна. За ингээд өнөөдрийн үеэс ингээд наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаанд Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Цолмонгийн хурдан хонгороо одоо мартсан тэр ногоон дэжнэтэй шар устай өгөдөө хонгороо сая одоо манай дурлалын дөрөнд харууллаа. Энэ хамгийн ард талын явдал хэр халдсан үрээ бас одоо тэр Баян утга овооны тагтаг хөрсөн ингээд наадманд аярэгдэж байсан халдсан үрээ мөн шиг байна. За ер нь одоо өнөө жил хурдан байгаа олон хурдан үрээнүүд одоо хүрээсэн ирсэн байна. Их насны мөрдийн уралдаанд хурдан халдсан мөрөнд дөрөв мөнгө дурдуулсан Баян адраа сумын Сүхөрлөгийн давгагийн хурдан хонгор үрээ 21 номертэй мартсан байгаа харагдаж байна. Мөн одоо их насны мөрдийн уралдаанд хурдан хулмраа хайргийн гурав дурдуулсан Бэндэр сумын аймгийн алдар тэгэж Аюулсан Баатарууга 86 номертэй хурдан алаг үрээ усаа мартуулж байгаа харагдаж байна. За гэх мэтлэн одоо соёлын насны мөрдийн уралдаанд олон зуутай хурдан хөлгүүд мартсан. За газар цугларсан 20 хурдан нөмөн өгөөд талын даваахан одоо давж байгаа үзэгчтэй авах харж байна. Хинтээ аймгийн Бачир эсэмийн Арга Хөвчин өнөө спорт уяжлын холбооны хамт олон өнгөрсөн жил одоо сумынхаа даван дээр аймгийнхаа дээд сургууль насны бүсийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж байна. За энэ өдөр бол одоо уяжлын холбооны нэрмжит үйлсэнгэл наадмаа зохион байгуулж байна. За хоржийлоо Хинтээ аймгийн Бачир эсэмийн төмөр өчир дэргүүнтэй энкот нарын бичгийн дарагтай Арга Хөвчин өнөө спорт уяжлын холбооноос зохион байгуулж буй уяжлын холбооны нэрмжит үйлсэнгэл наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан харагдаа. За өнгөн дээр бол одоо хурдан хэрмөрөн 6 дурдлуулсан барах багийн уяж намсрын мэндүрийн үеж хурлуулж байгаа Хинтээ аймгийн Бачир эсэмийн уяж дөрж утгийн хурдан хэрвээ гараад байсан тэжнэтэй өршилж байгаа. За одоо өнгөн дээр улаан уцтай өгөхөд засмал дэлтэй сайхан цагаан хонгороо гарч иржээ. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын аймгийн алдарт уяж Бүрөвжин университийн хурдан хонгороо. За амын үзүүнд хурдан зэрэгмээр амын үзүүнд хурлуулсан Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын уяж Болдбаатарын ялалт хоёрын хурдан хулуурын орж ирсэн байгаа харагдаж байна. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сумын Цолмонгийн хурдан хонгороо аяргийн 3 дээр гараад ирсэн өршилж байгаа үзэгчтэй ахын харлаа. За ингээд хурдан соёлын насны мөрд дөнгөж ирэнгүүт үүдэн хуврын ирээтэй гарч сайхан хөдөлж байгаа энэ цагаан хонгороо бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Мөнгөн уулын баруун хойдоор Бадархын усаар нутагтай аймгийн алдарт байж Бүрөвжин университийн хурдан хонгороо энэ өдрийн бэлцэнгэл наадмыг хамгийн холоос одоо зорин ирсэн байна. Энэ эдэн үрээний хамгийн ард талдан сайхан хар ногоо үрээнийг одоо гарч ирсэн байна. Энэ бол одоо Хинтээ аймгийн Бачир эсэмийн уяж Эрдэнэлгийн Бүрөм жаргалын хурдан ногоо үрээ байна. Энэ одоо хурд дэжнэтэй сайхан жижигхэн хэрээр өршлээд байгаа намтрын мэндүрийн үеж хурлуулж байгаа дөрж утгийн хурдан арай. Наадаар нь улаан шар замцтай өгөөтэй асраган хонгороо орж ирсэн. Их насны мөрдийн уралдаанд хурдан халдмараа холдруулсан Хинтээ аймгийн Баян адраа сумын Сүхөрлөгийн давгийн хурдан хонгороо орж ирлээ. Хинтээ аймгийн Дадал сумын Зандан бүргийн хунаган Сүхөрлөгийн одоо давгийн хурдан хонгороо аяргийн 3 руу орж ирсэн байгааг үзэгчтэй аван харж байна. За 5 дээр яваад байгаа хуулуурын бол одоо Хинтээ аймгийн
Бачирээцмийн үеаш очир утын хурдан хол руу явсаа гараад ирсэн байна. Мөн одоо энэ таймгийн Бачирээцмийн Барахвагийн үеаш Намтрын мэндүрийн хөвж орлуулж байгаа. Дөрж утын хурдан хэрвээ айргийн дөрөв дээр байгаа. Энэ таймгийн Баян Атарсмын Сүхрлийн давгийн хурдан хонгороо айргийн 3 дээр. За аман үзүүн дээр энэ таймгийн өмнө дэлгэрсэн үеаш Болдбаатын ялалт хоёрын хурдан сартай хол руу гараад ирсэн бол өнгөн дээр Монгол улсын молор унганы эзэн Сүхбаатар аймгийн Мөнхган сумын хогол аймгийн алдарт байв. Төмөн улсандоо буруу аймгийн алдарсан Шарвын бүрүүж өгсний домдгоо Нүрзэтийн хурдан хонгороо гарч ирээ хөдөлжээ. За түрүүнд одоо их насны мөрдийн уралдаанд халдсан мөрөөс одоо сайхан зарлуулаад өсөн бол соёлынгийн уралдаанд цагаан хонгороо нэлээд одоо зэрэгхэн сайхан гарч ирээ хөдөлсөн. Арын хэдэн гэрэн одоо залгалаа. За аман үзүүрөө орж ирж байгаа азарган сайхан хонгороо Хинти аймгийн Дадал сумын Зандан бүрүү явган одоо Хинти аймгийн Баян Атар сумын Сүхрлийн давгийн хурдан хонгороо. За 3 дээр бол одоо Хинти аймгийн өмнө дэлгэр сумын яаж Болдбаатын ялалт хоёрын хурдан сартай холоор яваа. Цаатлаар нь Хинти аймгийн Бачирээц сумын Барахвагийн үеаш Намтрын мэндүрийн хөвж орлуулж байгаа Бачирээц сумын Дөрж утын хурдан хэррээ орж ирлээ. За ингээд үзүүрийн дөрвөн үе бол одоо өнөөдрийн наадмын нарийнхаа хэдэн гүрэнээс чаахан одоо зэрэгэн боллоо. Өнөөдрийн бэрзэнгэл наадмын соёлын насны мөрдийн уралдааныг бол одоо Бачирээц сумын Мянгат малчид одоо ивент хэдэн хамтран зохион байгуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. За тухайлх юм бол одоо Хинти аймгийн Бачирээц сумын Мянгат малчин Чулуун зөрөг Хинти аймгийн Бачирээц сумын Мянгат малчин Намсрай за мөн одоо Мянгат малчин Нэм очир агсны одоо гэр бүл хамтран зохион байгуулж ивент хэдэн оролцож байгаа. За ингээд соёлын насны мөрдийн уралдааны үзүүрийн дөрвөн үрээний баяр бол одоо үндсэндээ аваар байгаа. За Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт явж бүрөвжүүн нүслийн хурдан хонгор руу одоо хөдөлсөн аваарай. За нүрдэд үеч унаган адуунаас нь улсын их хөрсөнгөд наадсан болон Монголын шигшин хурдан мөрдийн их хурд уралдааны айрыг додорж байсан гэдгийг үзэгч та бүхэн одоо сайн мэднэ. Дастагпин Амбатын босоод төрөн газрын унаган эзэн бол одоо бүрөвжүүн нүрдэд байгаа. Ари хэдэн үрeenийх нь өнгөн дээр Хинти аймгийн Мэндэр сумын аймгийн алдарт явж аюулсан Амбатын хурдан азраган алдаг үрээ гарч ирлээ. Наадалт нь одоо новон замтай үгээдээ сайхан саар дөрөө одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Хинти аймгийн Мэндэр сумын Таштүрчийн хурдан саар дөрөө гарч ирсэн байна. За мөн одоо Мэндэр сумын Баян утга овооны тахлагийг хөрсөнгөд наадам түрүү мөгнөд хурдаж байсан хурдан халдсан үрээ одоо түүний ард тал дээр гараад ирсэн эзнийх нэрийг одоо араахан мартсан байна. За ард дээр нь одоо ахаа сайхан Улгар дуухан хэстэй харногоо ураа гарч ирсэн. Энэ бол одоо Хинти аймгийн Бачирээц сумын Болоочин Эрдэнэ жаргалын одоо үе хурдлуулж байгаа. Хинти аймгийн Бачирээц сумын Эрдэнэлгийн мөрөг жаргалын хурдан ногоо ураа гарч ирсэн. За мөн одоо зээшнээдээ сайхан зээрдрээ одоо ороод ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байна. Энэ зээрдрээ бол одоо Хинти аймгийн өмнө дэлгэр сумын үеаж Төмөрбаатын Баян Батын хурдан сартай зээрдрээ орж ирсэн уршилсан. Ноон зээшнээдээ сайхан зээрдрээ ороод ирсэн байгаа. За энэ бол одоо Эрдэнэ жаргалын хурдан ногоо урааны зөв талаар нь дуулаад ороод ирсэн хурдан зээрдрээ. За хамгийн ард талд нь одоо Баян утга овооны тахлагийг хөрсөнгөд наадам түрүүлж байсан халдсан үрээ одоо харагдаад өнгөрлөө. Хинти аймгийн Мэндэр сумын аймгийн алдарт яаж аюулсан Амбатын хурдан азраган алдаг үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. Дунд талд нь Хинти аймгийн Мэндэр сумын Таштүрчийн хурдан саар дөрөө одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За ингээд хурамсгалын хур харилцсан байгаа учраас газар чигтэй газар татваргатай байгаа хөндлөнгийн одоо ширхэгч тоосгүй үнэхээр одоо гоёхонтой сайхан наадмыг Хинти аймгийн Бачирээц сумын Ар хөвчин унаг мөрөн спорт уяжтын холбооны хамт олон ийхүү одоо зохион байгуулж байна. За энэ уралдааны одоо маргааш өдөр нь аймгийнхаа хувь төслийн бат гурван насны хурдан мөрдийн уралдааныг мөн одоо зохион байгуулахаар болсон байгаа. Өнгөрсөн жил одоо дээд гурван насны үсгийн уралдааныг амжилттай сайхан зохион байгуулж ирсэн бол өнөө жил бат гурван насны аймгийн хувь төслийн хурдан мөрдийн уралдааныг Бачирээц нутгийн зан олон бос одоо зохион байгуулахаар болсон. За хамгийн ард талд нь одоо хөтөлж уралдаад байсан Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт явж бүрөвжүүн нүрслийн хурдан хонгороо хөл одоо жаахан саарах шиг боллоо. Энэ дөрвөн үрээнийхээ хөнгөн дээр Хинти аймгийн Бачирээц сумын Намсрын мэндүрийн хөвж уралдуулж байгаа. Бачирээц сумын үеаш Дөрж утын хурдан хэрвээ гараад ирсэн уршилж байгаа бол Хинти аймгийн өмнө дэлгэр сумын үеаш Болдбаатын ялалт хоёрын хурдан сартай холураа. За цаатлаар нь өмнө дэлгэр сумын үеаш Төмөрбаатын Баян Батын хурдан сартай хөрөн үрээ одоо орж ирлээ. Хязаалан үрээ сумынхаа наадамд толоод урдалж ирсэн. Өнөө жил одоо овооны наадамд 2 жаман үзүүлчихэд байгаа ийм одоо хурдан үрээ байлаа. За өнгөн дээр одоо 21 номертой марцсан азраган хонгороо бол одоо милээ зэрэгхэн болсон юм байна. Арын 2 үрээг одоо үзэгч та бүхэнд харуулж байгаа. Наадалт нь бол одоо Хинти аймгийн Бачирээц сумын Намсрын мэндүрийн хөвж урдуулж байгаа Дөрж утын хурдан хэрвээ. За цаадалт нь Хинти аймгийн өмнө дэлгэр сумын Төмөрбаатын Баян Батын хурдан сартай зэрэгсэн юм 2 үрээ одоо харагдаад байгаа. 75 өдөө өксөж байгаа дурган мөчийг үзэгч та бүхэн харж байгаа. За өнгөн дээр хурдан халдсан мөрөө энэ өдрийн бие зингэд наадам холхон сайхан дөрөв магнад хурдлуулсан Хинти аймгийн Баян Атар сумын Сүхрлийн давгийн хурдан азраган хонгороо гарч иржээ. За хонгороо бол одоо Хинти аймгийн Дадал сумын Зандан бүргийн унаган одоо байгаа. За Хинти аймгийн Дадал сум гэдэг бол одоо яахан аргагүй одоо хурдтай сайхан нутгаа ялангуяа одоо Дадлын бага насны адуу ер нь онцгой дөрвөн байдаг. За ингээд Дадал нутгийн унаган адуу Хинти аймгийн Баян Атар сумын Сүхрлийн давгийн хурдан хонгороо бол одоо өнөөдрийн бие зингэд наадмын хурдан соёлынгийн уралдааны өнгөн дээр гараад байсан. Араас нь одоо сайхан алдтайхан мөрөн зэйдэн задагдаадаа Хинти аймгийн өмнө дэлгэр сумын Төмөрбаатын Баян Батын хурдан сартай хөрөнгөрөөгээд сумынхаа наадамд өнгөрсөн жил долоод урлаад өнөө жил одоо овооны баяр наадамд 2 жаргачаад байгаа ийм одоо хурдан үрээ байна. За хонгороо бас одоо хэдэн хоногийн өмнө овооны наадамд бас одоо айрагдж байгаа дуулж байсан. За Сүхрлийн давгийн хурдан азраган хонгороо. За үүдэн хомрын ирээдээ хөдөлсөн хэвээрээ. За 3 дээр бол одоо Хинти аймгийн Бачирээц сумын үеаш Дөрж утын хурдан
мөрөн хэррээ одоо гараад ирсэн учраас жоо үзэгч та бүхэн гарлаа. За ингээд үзүүрийн уран үрээ одоо арийнхаа хэдэн үрээнээс мэдэн одоо сэрэгхэн сайхан болсон байгаа үзэгч та бүхэн одоо харж байна. За арын үрээнүүдийг ахаа бүгдээрээ хамтдаа харъя. За дөрөвдөр бол одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумын ангийн алдарт байж аюурсан баатын хурдан алаг үрээ орж ирлээ. За мөн одоо Хэнтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын Ялалт үеийн хурдан хуулуур яваад Хэнтэй аймгийн Бэндэр сумын Дашторчийн хурдан саард үрээ байна. За энэ дөрвөн үрээний хамгийн ард талд нь Хэнтэй аймгийн Батчирээ сумын яаж Эрдэнэлгийн бүрэг жаргалын хурдан ногоон үрээ гараад ирсэн байгаа. За ногоон үрээг бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын хурдан ногоон газартай Болоожийн Эрдэнэ жаргал үйд сойж байгаа. Хамгийн ард талд нь одоо сайхан халдсан үрээ гараад ирсэн учраас одоо үзэгч та бүхэн харж байгаа. Энэ халдсан үрээ бол одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумаас ирсэн одоо үрээ байгаа. Бэндэр сумын Баян утаг уулын 10 жилийн сурганы их хоёр зангал наатан түрүү мөнгөнд дурдж байсан тэр халдсан үрээ бол одоо яахан аргагүй одоо мөн байна. За энэ бол одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумын Жавхлангийн хүрэн халдсан гэдэг нэрээр одоо мартсан юм байна. За тийм байна. Хэнтэй аймгийн Бэндэр сумын Жавхлангийн хурдан халдсан үрээ бол одоо энэ өдрийн бэр зангал наатны хурдан соёлын насны мөрдийн уралдааны нэг 89 баг цагаар гараад ирсэн уршилж байгаа харагдаа. За наатаар нь одоо нэвхэн дуулганы өнгөн дээр юм бол одоо сайхан алаг үрээ үржлээд байгаа. Энэ бол одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт байж аюурсан баатын хурдан азраган алаг үрээ өнгөрсөн жил яг энэ дуун дээр аймгийнхаа хоёр зүйн хурдан мөрдийн уралдаанд сайхан халтан зэр зөөлөн одоо түрүү мөгнөд айргдуулж одоо байсан байгаа юм. За түрүүнд одоо их насны мөрдийн уралдаанд хурдан яруу хулмороо айргийн гурд урдлуулсан алаг үрээ нь одоо айргийн дөрөвдөр гарч ирсэн далын даваагаан одоо уруудж байгаа үзэгч та бүхэн харж байгаа. Хэнтэй аймгийн Бэндэр сумын Дашторчийн хурдан саард үрээ алаг үрээний одоо ард тал дээр гарч ирсэн. За энэ бол одоо овг нэр нь үчигдээгүй учраас одоо Дашторч гэж үеачиг одоо тодорхой сайн хэлж чадахгүй байна. За зүгээр одоо Хэнтэй аймгийн Бэндэр суманд бол одоо Орхонгийн хөлөг гадын аймгийн алдарт бай Шагдарч үеийн Дашторч гэж одоо сайхан буурд байж байдаг та. За Хэнтэй аймгийн Бэндэр сумын Жавхлангийн хурдан халдсан үрээ бас одоо гараад ирсэн. Түрүүнд одоо хэр халдсан мөрөнд айргийн арганаар хурдалсан байгаа. За араас одоо саар дүрээ орж ирлээ. Тэр саар дүрээ бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын үеаж Сандаг сүрэнгийн Жаминжуй хурдан саар дүрээ нэлээд гэрчтэйхэн орж ирлээ даа. За хамгийн ард талд нь яваад байгаа техник номертой мөрдсөн сайхан харногоо үрээ бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын үеаж за бүрэг жаргалын хурдан харногоо үрээ Эрдэнэлгийн бүрэг жаргалын хурдан харногоо үрээ. За энэ бол одоо хурдан ногоон газартай Болоожийн Эрдэнэ жаргалын унган адуу байгаа. Түүний одоо хурдан ногоон газрынхын төл гисэн байхаа та. За ингээд харногоо үрээ бол одоо энэ эдэн үрээнийх хамгийн ард талд нь гарч ирсэн байгаа. Үзүүрийн уран үрээ одоо нэлээд зэрэгхэн болсон. Арийнх нь одоо 6 үрээг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулж байна. За ингээд 9 үрээ өнгөрсөн. За арга дээр одоо сайхан хонгор саар дүрээ одоо орж ирж байгаа харагдаж байна. За энэ улаан ширвцтай үгэдээ саар дүрээ бол одоо Хэнтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын Өлзийн хүүгийн хурдан саар дүрээ байна. Ард тал дээр нь одоо буур дүрээ орж ирсэн Хэнтэй аймгийн Батчирээ сумын байж Боточрын сандрын хүүгийн хурдан буур дүрээ орж ирсэн байна. Хэнтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын Өлзийн хүүгийн хурдан саар дүрээ өнгөн дээр нь байгаа. За Өлзийн хүү гэдэг үеж өнгөрсөн жил бас одоо энэ дуун дээр зохион байгуулагдсан аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны азрагны уралдаанд хонгор халдсан газрыг бас одоо зарлуулж уралдуулаад байсан санагдаж байна. За ингээд Өлзийн хүүгийн хурдан саар дүрээ сансар хүүгийн хурдан саар буур дүрээ хоёр одоо хойхоноос ирээд үзүүрийн хэдэн үрээтэйгээ залгаж байгааг одоо үзэгч та бүхэн харлаа. За ингээд нэг 10 хэдэн үрээ бол одоо арийнхаа өрөөнүүдээс нэлээд зэрэгхэн сайхан одоо хөнд ирж байгаа шиг байна. За энэ одоо дэлгэсний харагдаж байгаа хэдэн үрээний хамгийн наадалт нь яваад байгаа харногоо үрээ бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын үеаж Эрдэнэлгийн бүрэг жаргалын хурдан ногоо үрээ. За Хэнтэй аймгийн Өмнө Дэлгэр сумын үеаж Болдбаатын Ялалт хоёрын хурдан сартай хулуурыг бол одоо өршиж уралдах юм байгаа гэдэг үү. Түрүүн их насны мөрдийн уралдаанд 2 мөрдуулаад нэг нь ам үүдэн дурдсан, бор мөр нь одоо 7 дурдсан. За соёлын хулуурыг бас л одоо гарсан цагаас ихэл сайхан дархан дуралдаад байгаа. Цаатлын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хэнтэй аймгийн Бэндэр сумын аймгийн алдарт байж аюурсан баатын хурдан алаг үрээ бол одоо гараад ирсэн уршиж байгааг үзэгч та бүхэн харж байгаа. За энэ хэдэн соёлынгийн оронд бас л одоо ер нь галтайхан уралдаан гарганы. Соёлын насны мөрдийн уралдаан гэдэг бол одоо хамгийн одтой, хамгийн эмэртэй, хамгийн гэртэй нь байдаг. Хоосонд нь орсон хүн тэр жилийнхээ эмрийг бүтэн сэргээдэг гэж манай одоо төрөлсийнхаа зөвлөнд молор эрдэнэ морин дээдлэн залсан мордон дээд тиймэрлэг дүн бол одоо бэлэгшийн дээдлэн шүтдэг ийм одоо хиймрийн сайхан насаа. За ингээд энэ дөрвөн үрээний хамгийн ард талд нь Хэнтэй аймгийн Бэндэр сумын Дашторчийн хурдан саар дүрээ байгаа. Аюурсан баатын алаг үрээ байгаа. За мөн одоо Бэндэр сумын Жавхлангийн хурдан халдсан үрээ байгаа. За үзүүрийн 3 үрээг одоо үзэгч та бүхэндээ харуулгаад баяр бол одоо үндсэндээ хэвээр явалтай юм аа. 3 дээр бол одоо Хэнтэй аймгийн Бэндэр сумын Намсрын мэндүрийн учирлуулж байгаа Дорж утгийн хурдан хэрвээ байна. За ам хөтөр бол одоо ахаа сайхан хэрв тэрвээ одоо ороод исэн байгаа Өмнө Дэлгэрийн сумын Буян Батын хурдан зайдвараа. За өнгөн дээр бол одоо азраган хонгороо аман ангаатай татаатай хэрнээ одоо агсарч уралдаад байгаа. За энэ бол одоо Хэнтэй аймгийн Баян Адрах сумын яаж Сүхөрлөгийн лавгийн хурдан азраган хонгороо 21 номертэй мөрдсөн өнөөдрийн хөл зингэл наад нь хурдан халдсан мөр нь холдруулсан байгаа. Азраган хонгор соёолон бас л одоо гарсан цагаас ихэл сайхан хөтөж уралдаа та аргагүй одоо хурдан байгаа юм байна. За энэ бол одоо Хэнтэй аймгийн Дадал сумын Зандан бүргийн янган одоо Хэнтэй аймгийн Дадал сумаас 2000 оны улсын их хурц ангал наатанд Монгол улсын алдарт байж Намнангийн Дарамрынчингийн хурдан алаг соёолын ардын дэрийг хурц ангал наатанд ам хөдөн дурлаад 20 жил нь улс улсгалын 80 жилийн амбэр зангал наатанд 6 настай авчиг азраг бол одоо түмний ихийн алтан жолоо өргүүлж өгсөн түүхэн баримтыг үзэгч та бүхэн бол одоо сайн мэднэ. За мөн одоо 1987 оны улсын их хурц ангал наатанд Хэнтэй аймгийн Дадал сумын
Сумаас бол одоо ташуулгын хурдан төвдөрд түрүү өнгөнөө хурдж байсан юм одоо дүүх байдаг. За ингээд Хэнтэй аймгийн Дадал сум бол одоо бас яахан аргагүй хурдтай сайхан нутаг байгаа. Энэ нутгаас Монгол улсын алдарт яаж намнангийн дарамрын чин дэргүүтэй олон сайхан уяачдаас одоо төрөн гарсан бай. Тэгээд за ингээд Хэнтэй аймгийн Дадал сумын Зандан бүргийн хоногн одоо Хэнтэй аймгийн Баян Гадар сумын Сүхөрлөлийн лавгийн хурдан хон уруу бол одоо хөтөөсөн аваарэ. За Баян Гадар нутаг бас одоо Монгол улсын мандаа уяаж Гончгийн содном аймгийн алдарт яаж Сэротын цагаан зоож аймгийн алдарт яаж Томдоогийн амбаруугаад олон сайхан алдарт яаж таран бас одоо алдартай сайхан нутаг байгаа. За ари хэдэн бүрийнх нь өнгөн дээр өмнө дэлгэр сумын Буянбатын хурдан сартаа хөрөн үрээ гараад ирсэн уршиж жоод Хэнтэй аймгийн Батчирээ сумын яаж Дорж утын хурдан хариураа гайргийн урав дээр гарч ирсэн. За намсрын мэнд ир гэдэг үеж одоо Игнэс Нэмэртийн уралдаанд хурдан хариумраа 6 дурлуулсан. Өнөөдрийн нааданд одоо уй шурлуулж байгаа Дорж утын хурдан хариураа нэлээд лавхан харагдаж за дутуугийн гүцээ дундуурыг нь одоо дүүрэх гэдэг нь тун ойрхон үлдээтэй. За хэрвээ бол одоо хэргийн 3 дээр гараад ирсэн уршиж байгаа. Газар чигтэй газар дотоорогтой байгаа учраас мордын тамирыг бол одоо нэлээгийн шалгасан юм одоо уралдаан болж байгаа. Хэнтэй аймгийн Батчирээ сумын мөрөн уралдааны зам бол одоо өгсдөг уруудаг тавилантай нутаг. За ер нь одоо Батчирээ нутаг аргагүй одоо хайгал дүүхийн үзэсгэлэн бүрдэн тогтсон сайхан нутгаа. Эргэн дойрон одоо хөвч номын ойгоор одоо хүрээлэгдсэн ийм одоо сайхан нутаг байгаа. Ихэдсэн бөгөөд Чингис хааны хамгийн анхны одоо хуралдаа одоо зохион байгуулагдсан Монгол толгой гэж одоо сайхан толгой бас энэ эгийн улсын хөвөнд одоо байдаг. За Хэнтэй аймгийн Батчирээ сум гэдэг бол одоо онон гол эгийн гол хоёрын одоо дунд нь оршдог ийм одоо сайхан нутгаа. Хан Хэнтийн одоо нурууны зүүн улсын дунд нь оршдог нутаг бол Хэнтэй аймгийн Батчирээ сум байгаа. За өглөгчийн хэрэмгээд олон сайхан одоо дүүхэн газрууд энэ нутагт одоо байдаг. За ингээд Хэнтэй аймгийн Батчирээ сумын арга өвчин хоног мөрөн спорт уяалтын холбооны нэрмжит уялсангал наадмын хурдан соёлын стимэртийн уралдааны айргийн 3 дээр Хэнтэй аймгийн Батчирээ сумын Дорж утын хурдан хэрвээ гарч ирсэн бол ам хүзүүн дээр Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын яаж Буянбатын хурдан сартаа хэрвээ аваарай ямаа. За 3 үрээ бол одоо арийнхаа хэрвэнүүдээс нэлээд одоо сэрэгхэн тасарсан болтой юм. Арын мөрдийнхэн одоо зургийг сууж авахын одоо эцгүүгээр одоо хол тасарсан болоо да. За өнгөний одоо хон уруу одоо их хол тасарсан байгаа. За ингээд Дорж утын хурдан хэрвээ одоо 3 дээр хэвээрээ яваад үзэгчтэй охин харж байгаа. За одоо арын үрээнүүдээс ахин харуулнаа. За араас бол одоо саар дүрээ орж ирсэн байна. Өмнө дэлгэр сумын өлзий хөөгийн хурдан саар дүрээ Улааншир цэжнэтэй өршлээд байгаа. Хийн дээр яваад харин ногоо урээ бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын яаж Эрдэнэ үлгийн бүрэг жаргалын хурдан ногоо урээ Хэнтэй аймгийн Батчирээ сумын Болоожин Эрдэнэ жаргалын унаган одоо Эрдэнэ жаргал уяаж бол одоо унаган хурдан ногоо урээг өөрөө ууж хурдлуулж байгаа. За энэ хамгийн наадаар нь өмнө дэлгэр сумын яаж өлзий хөөгийн хурдан саар дүрээ дөрөв рүү орж ирлээ. Цаатлын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Бэндэр сумын яаж Дашторчийн хурдан саар дүрээ байна. Дахиад одоо цаадалтан Сандыг зүрмгийн жимэн жив одоо хурдан саар дүрээ гэсэн 3 саар дүрээ гарч ирлээ. За ингээ мордын дөрвчүүд одоо Нориулангийн өдрөө нэгэнд ороосон байна. Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Ялалтойгийн хурдан хуулураа түүний ард тал дээр нь Хэнтэй аймгийн Батчирээ сумын Баточрын самтар хөөгийн хурдан буур дүрээ бас одоо гарч ирсэн байгаа харагдж байна. Жавхлангийн халдсан үрээ энэ хэдэн үрээнийхээ хамгийн ард талд нь байна. За Батчирээ сумын бүрэг жаргалын хурдан ногоо үрээ байгаа. Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын өлзий хөөгийн саар дүрээ. За Бэндэр сумын Дашторчийн хурдан саар дүрээ. За энэ өнгөн дээр нь яваад 2 номертой саар дүрээ бол одоо Хэнтэй аймгийн Батчирээ сумын Жимэнживийн хурдан саар дүрээ байгаа. Хэнтэй аймгийн Батчирээ сумын Дорж утын хурдан хэрвээ. За өмнө дэлгэрийн Буянбатын хурдан хүрэн үрээ гэсэн ийм хэдэн үрээ одоо дархан дараад ирсэн. За өнгөний хон үрээ өнөөдрийн нааданд аргагүй одоо дөрвөн хүн байгаа үрээ байна. Миленж одоо томхон хөөгд унтсан азраган үрээ бол одоо аргагүй хурдан байна. За ингээд Хэнтэй аймгийн Баян Гадар сумын Сүхөрлөлийн лавг уяаж энэ өдрийн баярсангал наадмын ихнэс соёлынгийн дөрөв одоо зэрэг хүртэгнэ. Хэнтэй аймгийн Батчирээ сумын арга өвчин хоног мөрөн спорт уяалтын холбооны нэрмжит баярсангал наадмын хурдан соёлын насны мөр бараанд ороход одоо тун зөөхөн ромолдсон ингээд азраган хон үрээ бол одоо агсар төрүүлж байгаа турган мөчийг үзэгчтэй охин харлаа. Хэнтэй аймгийн Баян Гадар сумын уяаж Сүхөрлөлийн лавгийн хурдан азраган хон үрээ бол одоо аргагүй хурдан байлаа. За ер нь одоо холох юм арын мөрдүүд нь одоо дөнгөж Нориулангийн өдрөө нэлээд лавхан ороогоод одоо орж ирж байгаа үзэгчтэй охин сая одоо манай зурлагчийн дөрөнд харлаа. За ингээд аман хүзүүний үрээ Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Төмөрбаатарын Буянбатын хурдан сартай хөрөн үрээ орж ирж байна. Өнөө жил одоо хооны нааданд 2 аман хүзүүдэд өсөн 3 дахь аман хүзүүгээ өрдөж байгаа юм байна. Айргийн 3 Батчирээ сумын уяаж бүрэг жаргалын ногоо үрээ, айргийн 4 Жаминживийн хурдан саар дүрээ, айргийн 5 Дорж утын хурдан хэрвээ ордлоо. За 6-д Бэндэрийн Дашторчийн саар дүрээ, 7-д өмнө дэлгэрийн Өлзий хөөгийн саар дүрээ ордлоо. 8-д энэ Батчирээ сумын Сансар хөөгийн буур дүрээ. За 9-д энэ өмнө дэлгэр сумын Ялалтойрын сартай хоол үрээ орж ирсэн бол Жавхлангийн хөрөн алдсан үрээ 8-д ордлоо. Гадар сумын Өөч одон жилийн даваадлагддаг юм байна. Өрөөний орлох амжилтууд энэ жилийн уралдааны дээр. Үн битүүш хуурай тий. Наахныхаа уралдаанд ирж байгаа тий. Тэгээ энийг нэг овонд очиж орж ирсэн. Энэ удам мөгшил нь энэ хэдийн Дадал сумын Зандан бүрэг дүн одооны хөвсөлтэй. Хэнтэй онгороо дэзрэн тоолын гэсэн. Тий. Над бэлгэнд ирсэн таах. Хэнтэй аймгийн өмнө дэлгэр сумын Төмөрбаатар Буянбат гэдэг юм байна. Өрөөний удам мөгшил энэ над шазал өрөө сумдад олоод ороод тэд нэг аван төрс. Энэ жил нэг 2 аван
2-оос. Дээд одоо мөгшил ер нь юу нэмээ? Энэ манай нэг хор ах хамтны ах маань одоо нүрэ байгаа маа. Шүдлүүрээ би авч ирсэн. Хаас. Яг дээд битгүй. Би болооч Эрдэнэ жаргалагч хүн байна. Аль сум юм блэ? Бачирээд. Энэ миний хурдан ногоо азрагны өр. Би сая найздаа бэлэг өгөх зүрэ байгаа. Хурдан байна. Өө энэ өрдөө битүүш хуурэ өрдөө суманд орж байгаа нэг 10-аар давхиж ирсэн үрэ. Тэгэд эзэн солиод орлоо доо. Аав энэ бачир сумыг бол жамин жоо гэдэг хүн байна. За үрээний удам мөгшил. Удам бол өөрийн унаг адууных. Тий. Өөрийн эцгээс минь яасан нэг хөгсөн заардаг үедээ тэрний юмдэл заарлаад байгаа. Энэ үрээний урдлын удам амжилт. Амжилт ноднон айрагцсан сая бачирээ нариуланга Монголд гаванд бас айрагч дөрвөлсөн. Тий. Энэ жил дөрөв уралдаа хоёрт нь орлоо. Намайг бачирээ сумын уяас мэндөө иргэдэг. Тий. Үрээний удам мөгшил. Энэ үрээ манай нэг хөргөний Батнорвын хөргөний адууны над дээр уягдж байгаа юм жил. Удам мөгшил нь. Удам мөгшил нь одоо нэг дадлаас нэг дадалд нэг хэдэн харигдсан газрын төл юм гисэ. Тий. Манай хөргөл сайн мэдж байгаа да. Йоо амжилт нь энэ амжилт чи битүүрэ гисэ шинэ үрээ. Найрамдах монголлар тусын хангийн тийүүлэн аймгийн батны ширээ цумын аргөвчин унаг уяачдын холбооноос зохион байгуулж би хурдан саяхан насны мөрдийн уралдаан нэгдүгээр байрны аймгийн мочрээ цумын маян адрах сумын харьяат тагвын хонгор хоёрдугаар байрны аймгийн өмнө тэр сумын харьяат Буянбатын хүрэн гуравдугаар байрны аймгийн мочрээ цумын бүрүжралын ногоон дөрөвдүгээр байрны аймгийн мочрээ цумын жамин сарал тавдугаар байрны аймгийн мочрээ цумын ножотын хээ тон сүргийн үнхэрийн хурдан сайн бүний юмгаа тоо сайхан жихийг солбол зуусан төгрөг харнуудын тормол зуудан тоотай сайхан зоогийн тонхор зуудан шашир сайхан дэвтийг сагсал зуудан чоннон сайхан сүүдийг самбал зуудан Алтан төлөөр магнайгаар агарын салхигээр нэгдэж авдаг хоёр нүдэрээ алсын бараг харан нэгдэж Өргий чулуун бүдэрдэггүй өргөж чуун гүзэгдэггүй хавтгай чулуун талтдэггүй хатуун наран ханддэггүй Асар мэгна хараад аммандарн тэмүүлдэг алтын хурдан бүлгүүдийг асрын өмнө зогсоож торгон жолоогийн сонгон өргөж тангиж чадлын магтан өрөөж Амсартай өнгөн дотортой агар замдан гостой айгаар амсар дүүж мэтгэл зүйлээд асгар хотор коцсон ардалтундаа гайхагдсан улам нэмэн хурдч урагштай хүндрүүлж хотмагнай торгон жолоо хонгийн жигүүр тулангийн тоос батитэр хурдан хүлэгмэл минүүзээ Аинхо ламжийн төмөр өчиг тэргүүнтэй Эрдэнэ зөвхөн инкол нэрийн бичгийн дарагтай Хэнтэй ангийн Бачир эзэмийн арга хөвчин өнөө мөрөн спорт уяжтын холбооны нэрмжит баяр цэнгэл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдаан түрүүл жаргагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудлаа. За энэ өдрийн соёлын насны мөрдийн уралдааныг бол одоо Бачир эзэмийн мянгат малчид бол одоо ивент хэдэн хамтран зохион байгуулж байгаа. Өнөө жил одоо мал үргийнхээ доотлогыг 1000 одоо хүргэсэн шинэхэн мянгат малчид маань одоо ивент хэдэн хамтран ажиллаж байгаа. За тухайн жилх юм бол одоо Хэнтэй ангийн Бачир эзэмийн мянгат малчин чулуун зөрөг за мөн одоо мянгат малчин намтраа мянгат малчин нэм очроо гэсний гэр бүл одоо инхөө шигнэж урамшуулж байгааг үзэгчтэй охин талдан харж байна. За түрүү өмрийг бол одоо хурдан удмын шүтлэн адуугаар инхөө шигнэж урамшуулж байгааг үзэгчтэй охин харлаа. За Хэнтэй аймгийн Баян Адрах сумын үеж Сүхөрлөлийн давгийн хурдан хонгор түрүү өмрийг дурдсан бол өмнө дэлгэр сумын үеж Төмөр Баатарын буян баттын хурдан савтай өрөн үрээ аман хөдөлн дурдалж за Бачир эзэмийн үеж Эрдэнэ үлгийн бүрэг жаргалын хурдан ногоо үрээ айргийн 3 дурдалж Хэнтэй аймгийн Бачир эзэмийн үеж Сандраг сүрэнгийн жамин жуй хурдан заардраа айргийн 4 дурдалж Хэнтэй аймгийн Бачир эзэмийн үеж Дөрж утын хурдан эр үрэг хурдан эр мөртэй намсрын минь дуурга одоо ойж хурдлуулан айргийн 5 тус хурдлуулж уйсан эзэн унсан гүгэд наадамчин алтныг баясгалаа. За ингээд айрг эзэн мөрдийн шагналыг бол одоо Хэнтэй аймгийн Бачир эзэмийн арга хөвчин өнөг мөрөн спорт уяжтын холбооны тэргүүн төмөр өчрөгөө бол одоо гардуулан үйлдвэр хүргэж байгааг үзэгчтэй охин толтон харж байна. За өнгөрсөн жил одоо аймгийнхаа хувь төсвийн хурдан мөрдийн уралдааныг дээд 3 насны мөрдийн уралдаанаар амжилттай сайхан зохион байгуулж байсан бол энэ өдөр инхүү одоо уяжтын холбооныхоо нэрмжит их нас соёлынгийн уралдааныг инхүү амжилттай сайхан зохион байгууллаа. За маргааш өдөр бол одоо баг 3 насны аймгийн хувь төсвийн хурдан мөрдийн уралдаан Бачир эзэмийн зохион байгуулагдана. Арга хөвчин унаг уяжтын холбоо одоо зохион байгуулж байгаа энэ баяртай байна. Соёлын насны
морийг одоо төрөө морийг байлж байгаа шүдэл адуугаар хурдуудмын адуугаар байлж байгаа вэ. Тэдгийнхээ зон олонд одоо баярын мэнд дэвшүүлье. 자, баяр хүргэё. Хопогийн уяач самыгийн мөнгө хөтөлбөртэйгээ Хинтээвгийн бочрет сумын алдарт уяач тод өнөмөл холбоо аркувчийн өнөөгөө уяачтын холбоо. За энэ өдрийн баяр сэнгэл наадмын үеэр уйсан урдан урт хөдөлмөрт аймаг сумын наадамд айрагдж төрүүлсэн амжилтаараа сумын алдарт уяац олонны болцол хангасан нэр өхий уяачтыг 10 өвчин өнөг мөрөн спорт уяачтын холбооноос сумын алдарт уяац олонны үнэмлэх тэмдгийг мөн одоо гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй охин харж байна. За энэ хөрхөн үзэгчтэй охинд нөмний студийн уран бүтээл чам тоглон Хинтээ аймгийн Батчирээ сумнаа зохион байгуулагдсан арга өвчин өнөг мөрөн спорт уяачтын холбооны нэрэмжит баяр сэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш өдрийн 13 цагаас Батчирээ сумын зохион байгуулагдсан аймгийн хойд үсгийн баг 3 насны хурдан бэрдийн уралдааныг хүлээн авч үзээрэй.